За. Тавтай сайхан уу? За иших. Юм аваад ирэв та? Аваад ирлээ. Ба. Энийг би чамд өгөх гэж ирлээ. Хүү. Чи энэгээр чи би яах юм? Үгүй, ингэж чи хамгийн сүүлд хэзээ хот орсон хүн бэ? 6 жилийн өмнө орсон шүү дээ. Тэгэхээр чи аргагүй штэ, миний дөө. Ах нь хамгийн сүүлд 4 жилийн өмнө орсон. Тэгэхэд би дүү утаа байсан байхгүй юу да. <laughs> Үгүй, намайг очиход зутаатай нутаатай байсан л да. Чи бид хоёр одоо ингээ бие биенийгээ хараад суугаад ярьж байна да. Хотод бол ингэж чадахгүй шүү. Өдөр нь мэдэгдэхгүй, шөнө нь мэдэгдэхгүй. Өөдөө руугаа явж байгаа хүн нь ялгагдахгүй. Зүгээр битүү утаа. За, чам шиг над шиг ийм одоо цэвэр агаарт байдаг хүн очлоо, амьсгаллаа, нам. Нэрээ яриад байгаа юм уу та? Аа за. Би шах сайн уу? Сайн байна уу? За, юм humаа бэлдсэн нөхөө. Хөөш. Хөө. Хөгшин ер нь хот явахаа болио. Юу? Яаж? Ишах сайн надад хэллээ. Урд хүнээ хардаггүй ингэж байна. Тэр утааг нь амьсгалсан хүн ухаан алдаж унадаг гэж байна. Би одоо яваад буцаж ирээч үгүй чи ер нь явахаа болиё тэхүү. Хөгшин залуу хоёр тэнийг юм нийлчээд их дэмий дэмий юм ярьж байгаа шүү дээ. Өнгөрсөн жил вэ штэ те. Улаанбаатар хотын бүх айл сайжруулсан түлш хэрэглээд 50% утаанд багасчихсан. Одоо энэ жил бүр утаагүй болно гэж яриад байна штэ. Үгүй. Та ч гэсэн та хол явах чаа хүний сэтгэл санааг хүмүүлээд битгий худлаа юм яриад зүгээр. Сонин юм та. Тэр их утаанаас одоо ингэж л амархан салждаг л юм байх та. Орчны бохирдлыг бууруулъя.